Сонсогч та бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжэл радио 88.3-аас 7 хоногийн давгаас баасан гарагийн 19 цаг 10 минутаас хүргэж байгаа үзэл бодлын цэгцтэй, үг ярианд оновчтой уриатай 225 нэвтрүүлгийн 2025 оны 3 сарын 31-ний даваа гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцай Ами, найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үений үр дүнтэй бэлдмэл NBL-тэй хамт хөдөлгөөний эрх чөлөөг мэдэрч өвдөлтгүй идэвхтэй амьдар NBL глюкозамин хондротын сульфат мөн Азийн 25 урамшууллаар Mobicom хамтран ажиллаж байна. За. За хаачлаа, таныг мик хэрэггүй. Нээж байгаа, нээж байгаа. За, тооны ангийнхандаа өчийн мэндийг хүргэе. За, ингээ хамгийн эхэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн мөн өөрийнхөө хочийг хэлж орж ирнэ. За, 225 нэвтрүүлгийн 3 сарын сүүлийн дугаар хүрч байна. Өнөөдөр 391 дахь дугаар хүрч байна. 391. Аяа, бас явсан байх шүү. Тийм байх шүү, те. Тэгвэл нөгөө хэдэн нэвтрүүлэг маань бас л нэлээд явж байгаа, явж байгаа. Өнөөдөр 3 энэ сар болгоны сүүлд ер нь хэд дэх дугаар нь хүрч байгаа билээ гэдгийг хэлээ явдаг. Тийм байна. 4 сар болчлоо шүү дээ, те. Тий. Одоо тэгэл 5 6 7 сар гээл би тэр ээлж амралт аваал тэгэл сар алга болчихно. Явлаа. Болоо. Би тэр явах гээд нөгөө үхэхээр айлгадаг гэдэг шиг. Аха. За, алтан дүрмээр танилцуулъя. За, алтан дүрмээс л ойлгомжтой. Та утасныхаа speaker чихэвчийг унтраах ёстой. Тэгээд дээрээс нь радиогоо унтраана. А тэгээ өнөөдөр бид тэр арай өөрөөр явуулна. Тэр нь юу юм гэхээр үсэг өгдгөөрөө өгнө. А гэхдээ тэр үсгээрээ эхэлсэн үгээр өгүүлбэр зохиож өрсөлдөх юм шүү. Утга төгөлдөр өгүүлбэр. За, жишээлбэл одоо би аам эгчд аа үсэг өглөө та зохиодоо. Аав алим амрууга алгадаг. Наа чи. За, одоо ингэж жоохон утга болчих байгаа. Энэ ямар ч утга болчлоо. Тийм, яг жоохон утга төгөлдөр өгүүлбэр 30 секундын турш ингээ хөтлөгчтэйгээ харилцан зохиогоод. За, тэгээ тэр сонсогч маань ер нь бол тэгээд оноо аваал явна гэсэн үг л дээ. Харин тийм ээ. За, одоо үгэн дээр алаан болдог хүмүүс өгүүлбэр дээр одоо юу болох юм бэ, тийм ээ? Мэдэхгүй байна. За, эхний сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна, орой мэнд. Орой мэнд ээ. За, хэн холбогдсон бэ? Бялзуухай. Бялзуухай. За, даваа гараг ам эгчийн багт орсон багтаа нэр өгөөрэй. За, Яргуй. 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 За, дүрмээ сонсч үү хөө? Үгүй, би одоо 7 хоногт багцаа байх гээд радио тавилгүй шууд залга тэр холбогдлоо. Оо, за. За, чаги хоёлоод үсэг өгнө. За. Ямар нэгэн үсэг өгнө. Тэр үсгээр нь эхэлсэн үгнүүдээр хоёлоо өгүүлбэр зохионо. За, божигнуулъя да. Божигнуулнаа. За, үсэг. Хэ. Хэ. Хавар хайр хайр хаашаа хаашаа хавар хайр хаашаа хийсэх нь вэ? Хийсэх вэ? За, одоо хэгээр эхэлсэн өгүүлбэр хэлээрэй. Дан үгнүүд нь бүгд хэгээр эхэлсэн. Хорвоод хонгор хосгүй хайтай. Тэгэхээр ч утгагүй болчлоо л доо. Зүгээр зүгээр үргэлжлүүлээ. Хорвоод хоёулаа хонгорхон минь хайр. Болж штэ, хонгорхон минь хайр л гэдэг юм шүү. За, тэгсэн үү? За, нэг нэгийг л зохиол зохиох юм байна дөө. Гол нь юм утгатайгаа шиг л өгүүлбэр хоёлоо зохиох хэвтэй. Тийм байна. Аа, бас чанга чанга энэ чинь шууд эхлэхээр. Тийм байна. За, баярлалаа. Дараагийн анхаарья. За, баярлалаа. Үчиг сайхан. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За, дараагийн сонсогч. Байна уу? Орой минь. Орой минь. Сайхан амарлаа. Сайхан амарсан уу? Тийм байна. За, дарга манай багт орсон багтаа нэр өгөөрэй. Яргуу гэсэн тий. Яргуу гэсэн. Ямаа гэх юм. <laughs> Ямаа гэж үү. За. Яргуу эзэн ямаа гэж байна шүү дээ. За, дүрмээ ойлгосон уу? Ойлгосон. За. За, И. Ёо, ядаж байхад И ямар хэцүү юм бэ? Илчиг ингэрээ илчиг а эдэмхий ирвэсийг инээлгэв. За, болчихлоо шүү дээ. За. Энэ а хүний нэр хэлэхгүй те. Энэ нэр хэлж болно. Энэ дээр нэр хэлж болно. Индра эндүүгээр эртүүд эндүүдэв. Оо, болж шүү дээ. Ритүүз. Ритүүз. Аа. Оо, my gosh, юу юм бэ? Хоёлаа уг нь гэхдээ гайгүй явлаа шүү дээ, тэ. Арай гайгүй утга төгөлдөр явсан шүү сая. Илчиг юуг инээлгэсэн? Илчиг Ирвсийг инээлгэсэн. Ирвсийг инээлгэсэн. Яа яа, актер илчиг вэ. Хоол молчихгоо шиг тэ. За, ингээл явах юм да. За, баярлалаа. Баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За.. Наа чинь бүр үнэ. Тарих зарцаач шээ. Тэгээ манайхан гоё зохиогоод бичиж л байгаарай тий. Бас гоё өгүүлбэр байна уншицгаая тий. Ааха, хамтран ажиллагчдаа танилцуулъя. АЗ 25 урамшууллаар Mobicom. За, Mobicom АЗ 25 урамшуулал зарлаа. 5 ширхэг Suzuki Jimny-гийн ялагчийг тодруулсан байгаа. А одоо тэгвэл супер шагналах Land 300 GXR машины ялагч тун удахгүй тодорхож байгаа. Та одоо ч гэсэн 14 мянган төгрөгөөр болон түүнээс дээш үнийн дүнгээр картаар цэнэглээд ялагч болох боломжтой юм байна шүү. За, нэг өрсөлдөгчийн нь хувьд хэрхэн оролцох талаар нь танилцуулъя. За, Mobicom application болон Mobicom-ын бүх сувгаас 14 мянган төгрөгнөөс дээш үнийн дүнтэй нээгдэж датагаар цэнэглэхэд нэг эрх болно. За, тэгээ нийт 3 эрхээр супер шагнал 2025 оны Land Cruiser 300 GXR-ын тохиролд оролцох боломжтой болох нь. За, тэгээд хэрвээ 25 мянгаас 25 мянган төгрөгийн одоо онцлог карт болон нэмэлт датагаар цэнэглэх юм бол нэг дор хоёр эрх авах боломжтой юм байлээ. За, мэдээж тэгээд олон цэнэглэх тусам л тэ ийм гоё машины эзэн болох боломж чинь нэмэгдэнэ гэсэн үг. Аха. За, Mobicom-ын дугаараас бол 22 22 руу залаах нь бусад сүлжээ бол 1822 22 1822 22 руу залгаад дэлгэрэнгүй мэдээлэл авах нь. Баярлалаа, хамтран ажилласан АЗ 25 урамшууллаар Mobicom байлаа. Баярлалаа. Хөөх, энэ хэгээр айхтар өгүүлбэр зохиоцсон байна. Харсан уу? Харсан. Би арзайгаад л дарчлаа. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу. Орой минь хэн холбогдсон бэ? Орой минь Терминатор байна уу? Терминатор. Аа. Зөв үү те? Зөв, Терминатор. Аа за. За, амыг чи магт орсон. Дүрмээ ойлгосон уу? За, ер нь ойлгосон. За. За, гэ үсэг. Г. Г үсэг. Галуу гараа гэмтэв. За. Галуу гараа гэмтэв. За, одоо дарж. Аа гандан. За. Омбо ганданд. За. Юу яа, гомбо гашуун сухайтаас юу яа. Яасан юм бэ наа чи? Наад гандан юм уу гашуун сухай? Гашуун сухайтаас гарав гээл болоо юм биш үү? Харин тий. За, тийм ээ тий. Тий. Гомбо нэг гандаа орлоо, нэг гашуун сухайт. Ер нь бол гэхдээ нэг 5-аас дээш үгтэй байвал илүү зүгээр шүү. Арай үгтэйгээр Гурваар бол тэгээ гайгүй ер нь утга төгөлдөр болчоод идэв. Галуу гараа гэмдэг гэдэг. За, баярлалаа. Гар нь айлч. За. За за. Баярлалаа. А тэгээ галуу гараа гэмтээчингүүт гомбо санаа зовоод гандаа орж юм уншуулчихсан юм. Гашуун сухайтаас гарсан юм шиг байна. Нөгөө юм гарны эмч авах гэдсэн шүү. Гарны эмч. Галууны гарыг эмчлэх гээд. За, эфирийн шотдоос 77 77 38 83 77 77 88 30. Дараагийн сонсогч байна уу? Байна. Тус орчлоо шүү дээ. Байна уу? Байна байна. Орой минь. Хунцган хайр. Тийм байна. За, Хунцган хайр манай багт орсон. Дүрмээ сонссон уу? Шинэчлэгдсэн шүү. Я. Өгүүлэн зохиогод. Тийм. За, тухайн эсрэг багаас үсэг өгнө. Хоёулаа тэр үсгээр эхэлсэн өгүүлбэр зохионо гэсэн үг байхгүй. Тэр өгүүлбэрийн бүх үг нь тэр үсгээр эхэлсэн гэсэн үг. Оо, за за. За. За, уу. уу. Аа, ургамлын ууц унжив. Ямар балай. Аа, уугаар хэлсэн өгүүлбэр байна. Урам цэцэг ургамал Уран цэцэг ургамал цэцэг уугаар усалж уран цэцэг ургамал усалж Ургуул юм шүү. Уярч. Уярч. Уран цэцэг ургамал уярч ургуулад байгаа юм биш үү тийм. Услаад уяраад ургуулад байгаа юм биш үү? Би болохоор ургуулын ургамлынх нь ууцыг хугалчлаад өгнө. Бараг хуг дараа ичгүй яа. За, баярлалаа хаа. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, сонирхолтой юм байна. За, баярлалаа. За, миний өгүүлбэр л нэг гоё усаг бай. Ер нь 5-аас дээш үгтэй л баймаар юм байна. Тийм. Байна уу? Аа, тийм байна уу? Орой минь. Орой минь хий холбогдсон байна. За, байж байгаа чи юу лээ? Харин Хэн бэлээ өрөө? Өгөөг байгаа мó өгөх гээд байгаа юу? Үгүй өгсөн юм а 3 сар залах гэ. Очоо мартсан юм байна тий. Шинээр өгчих юм уу тэгвэл? Харин. Өө яасан ч яах. За, шинээр өгье. За, ямар нэр өгөх вэ? За, Ариэл гэчихвэл яадаг. Ариэл оо болно болно. За, Ариэл амыг чихэн багт орсон. Бэлэн үү? Бэлээ. За, үсгээ Б. Б. Бор бамбрууш бааж байгаад бөмбөрөм бөр хэлв. Бүр хэлвэд. Баасаа юу? Завхарсан би. За. Нэм бөөрөлгөнө. За. Бөөрөлзгөнө. Байна уу? А за. Бөөрөлзгөний бутанд. Бутанд уу? Тийм. За. Бөөрөлзөгний бутанд Яах вэ? Харин. Харин бутны урд очсон. Үйлэг орж орж ирдэг үү юу? За зүгээр зүгээр. Бүхийв. Болж гинүү? Бөөрөлзөгний бутанд бүхийв. Яг юу ч юм бэ нөө? Нөгөө баавгай баасаа бүр хэлээл завхарсан. Хажууд нэг нь бөөрөлзөгний бутанд бүхийг бол Тэр бутан дотор бааж исэн юм шиг байна. Тийм л юм шиг. Утгагүй л болоо явчлаа. За баярлалаа. Арай л холбогдсонд баярлалаа. Баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За дараагийн сонсогч эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд дээр хүлээж байна. Уулнаас уруудаад урсах уснаас уух уу гэнэ. Оо. Болж байна. Унгаж унгаж удалгүй урамтайхаа унгасаа угсруулаг гэнэ. Ямар айхтар өгүүлбэр вэ надад. Йой, байна уу? Байна уу? За сонсогч хочоо хэлээрэй. UB хэро байна уу? UB хэро. Спикерээс бол чихэвчээр ярьж байна уу? Дуун цаа сонсогдож байна. UB хэро байна уу? Оо за. За манай багт орсон дүрмээ ойлгосон уу те? Аа ойлгосон. За. За эс. Эс. А сарны сугал орж ирээд байгаа. Сарны салхивч ёо ямар суу за эхлээд минь найз зохиож байгаа. Сарын сарвастай сарвчинд суув. Сарыг сарвчлаа сар ямар аятайхан. Сүүлний сайл сэвсгэр савхан сарнай сайхан муухай харал өгөөш. Болоо нэг ч ямар утга сүүлний сайхан сэвсгэр ямар юм юу гэнэ? Ямар хэцүү бэ нисэх чи бүү. Манай UB Hero бол айгүй гоё зохиолчлаа. Аха. Гэхдээ яг гурван үсгэндээ үгэндээ багтаагаад байгаа. Тэгэхээр утгатай таваас дээш үг оруулвал зүгээр шүү. Аа за. За баярлалаа. Оройг сайхан өнгөрөөлөөрэй. Сэтгэлээ сүүн сагаан сэт. Юу сагаа магаа болоо авч. Сүүн сэтгэл гэж ямар хэцүү юм бэ? За эфир шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дараагийн сонсогч. Байна уу? Байсангүй. Сараа сарн сравчилж савтай сүү самарнаа гэнэ. Бас болж штэ. Тийм байна. Аха. За банхар баруунтай баахан боргоод бор ботхыг бондос хийтэл бүлтгэнүүлв гэнэ. Тэгээ дараагийн сонсогч байна уу? Аа байна. Орой минь. Сайн байна. Орой. За хагийн холбогдсон бэ? Төмбөчг. Төмбөчг. Оо за. За Төмбөчг амын багт орсон. Бэлэн үү? Бэлээ. Ж. Ж. Жаргал жавар <laughs> жавар яасан бах уу? Жавар чингнүүлэн жигүүр юу ч юм. Мэдэхгүй. За байвал хэлж байгаарай хөө. Байна уу? Төмбөчгээ хэлж байгаарай. Жэгээр хэлсэн өгүүлбэр өгүүлбэр зохиож л байгаарай. Аа за. За. Жэгээр эхэлсэн өгүүлбэр юу вэ? Аа надаас юм уу? Харин тийм. Юу ч ойлгоогүй. А? Уул зохиоцсон байсан юм уу? Харин тийм хэлээрэй. хэлээ хөө. Аа. Жаргал жимсэнд явахаар жаргалтанд руу завхарч Жаргал жимсэнд яваад яа үсэг ороод ирлээ. Аа жавраад. Да да да. За болио болио. За энэ зээ чи хэцүү юм байна. За. За холбогдсонд баярлалаа. Жаргал жимсэнд Надаа жорлонд орж ирсэн. Жаргал жорлонд жаал яах юм? Жавартайд жимс жорлонд идэх юм уу? Жавжруугаа гэж жалрав. Жээ чи ямар хэцүү юм бэ? Төвөгтэй байна. Миний эстэй адилхан юм шүү дээ. За дараагийн сонсогч. Байна. Аа байна. Орой минь Орой минь орой минь холбогдлоо. холбогдсон байна. Хэн холбогдсон байна? Пиона. А? Анх удаага холбогдож байгаа. Пиона. Аха. Аа. За Чанцаагийн багт орсон. Бэлэн үү? За билээ. Э. За Э-ээс Пиона эхэлье. Аха. Э үсэг юм уу? Тий, Э үсэг. За эмээ элдвэрээр элбэг ээзий ээр үлдлээ. Ээзгий ээр. За болж байна, болж байна. Элдвэрээр ээзгий ээр үлдээсэн. Ээзгийг эмээ ээж ээжтэй ээж ээжийг эргэлдүүл. Ээж элбэг Яасан гэнэ? Эмх ээж элбэг эмхтэй наац ямар хэцүү юм бэ те. Харин тийм байна. Ээж эмгээ Ээж эгчин эгчид элбэг дүүхэн. Аха. Ээж эмгээ элдвээр эвдүүлэв. Элбээр яавуулаа? Элдвээр эвдүүлэв. Эвдүүлэв. Аа. Сая юугаар ганжингаар ээрээл хийцэн үгүй юу ээзгийг? А элдвэрээр те ээлжиж байгаа юм л та ээзгийг. Элдвэрээр ээзгийг ээрүүлдчихэж байгаа юм л та. Ээрч чи. Бас болж шүү. Сонин юм байна. За баярлалаа, оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Эмээ ингэчи эгчид ээзгий ээ Ээ гэж араас ямар өгүүлбэр төгсөхгүй байгаа чинь. Харин тийм байгаас тий төгсөж өгөхгүй үргэлжлээд яваад байгаа байхгүй юу? За хоёлаа дэмжин ажиллагчаа танилцуулъя. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар эрүүл мэндийн яам. Эрүүл мэндийн нийгмийн бодлогын хүрээнд эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн нийгмийн бодлогын хүрээлэнгээс сүрьеэ өвчнөөс урьдчилан сэргийлэх заавар зөвлөмж хүргэж байгаа юм байна. Тэгэхээр сүрьеэгээр өвчлөсөн хүн ямар эрх үүрэгтэй вэ гэхээр сүрьеэгээр өвчлөсөн хүн дараах эрхтэй. Нэгт эрүүл мэндийн тусламж үйлчилгээг ялгаварлан гадуурхалтанд өртөхгүйгээр авах эрхтэй байна. Хоёрт гэр бүлийн гишүүд, найз нөхөд олон нийтээс дэмжлэг авч таатай орчинд эрүүл мэндийн чанартай тусламж үйлчилгээг авах эрхтэй. За тэгвэл ямар үүрэгтэй вэ гэхээр нэгт мэргэжлийн эмчийн бичиж өгсөн эмчилгээг зааврын дагуу хийлгэх үүрэгтэй. Хоёрт эмчилгээний явцад гарч болох бэрхшээл, эмчилгээний талаарх ойлгомжгүй зүйлүүд байх юм бол эрүүл мэндийн тусламж үзүүлэгчдэд ингээд мэдээлэх үүрэгтэй байдаг байна. Яг үнэн. Баярлалаа. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар эрүүл мэндийн яам байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна, орой минь. Орой минь хий холбогдсон бай. Евро. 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 За Евро амын их багт орсон. Бэлэн үү? Бэлэн. За ил. Илээ. За. Лувсан лава лаврын ла байж да лувсан лавшаанд лаврын навч Навч ийм нь орж штэ. Лаврын навч чинь нэг үг. Лаврын навч яах юм? Ла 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 гэх юм уу? Лав. Мэдэхгүй. За үргэлжлүүлээ Евро зохиогоорой. Лувсан лантуу. Аа. Лимбэр. Байхгүй юм байна. Лувсан лан лантууг лимбэр лимбэдүү. Лантууг бас болох л юм тий. Лувсан лууг лантуугаар лимбэдүү. Юу мэр юм бэ те? Яг гоё төгсөж өгөхгүй байгаад ах юм. Уул нь Б үсгэн дээр айгүй гоё юм бодсон. Аа тийм үү. Аа. За найтар. За холбогдсон. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан өнгөрүүлээ. За. За дараагийн сонсогч нартаа орчлаа. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Эви эвтэйхэн ээрүүлтэл эргэлдүүлэн <laughs> яана гэнэ вэ? Эмээ эрээн ээрүүл эргүүлж эрчлээгүй эмхэрдэв гэж байна. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна. Байна. За орой минь хэн холбогдсон бэ? Орой минь. За ярианд маш цаана сонсогдож шүү. Спикер чихэвчээр ярьж байгаа юм болов уу? Байна уу? Байна. За хэн холбогдсон бэ? Хочин хэлээрэй. Байна уу? Улгаа донхой байна. Хэн байна? Байна. За спикер чихэвчээ болиул юм нөхөө. Яриа нь ерөөсөө сонсогдохгүй байна. Болсон. Чи утас руугаа жоохон ойртох уу тэгвэл? Байна уу? За. Утас руугаа жоохон ойртоод өгөх үү? За, уучлаарай. За. Утас нь үнэхээр болдоггүй. За эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна оо. Энэ хараалын үгтэй юм зохиогоод байх юм аа идчихэд. Тэр чи уншигч үү. За дараагийн сонсогч. Байна? Байна уу? Оо бай. Орой мэнд. Орой мэнд. За хэнтэй холбогдсон бэ? Лола. Лола. За Лола. Чанцаагийн багт орсон. Бэлэн үү? За бэлээ. Оо. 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 Тийм, өө гинэ. За хэн эхлэх вэ? За би эхлэе. Өндөг өөр өссөн өндөг өөр өндгөвчний ямар балаа юм бэ өө чи өвөр хангаад өлгийдөж өсгсөн өөр хүний хүүхэд юм. Ямар аймар юм бэ наа чи. Яа, за Лола нэг юм хэлнэ байгаа. За. Аа. За Өвөр хангайн өнөрөө өглөө өдөр өндөг. За өндөг. За. Өндөглөдөг. Хэн өндөглөд? Өвөр хангай өнөрөө. Өвөр хангай өнөрөө өглөө өдөр өндгөөр өндгөлдөг. Энэ өвөр хангай өнөрөөнүүд уурлаа залгах үү дээр радио. Миний нэр хүндийг яаж байгаа юм бэ? Йоо, яасаа актер өнөрөө вэ дээ. Өнөө ч бас гайгүй нэ би ч бүр өнөргөөр өөр хүний хүүхэд өсгөх гэж шин. Өндгөвчний өөр өндгөвчний хүүхэд гэлээ өглээ. Үгүй өө тэр юм орж ирэхгүй байна. За баярлалаа. За хориг сайхан За өнгөрөөрэй. баярлалаа. Орой сайхан өнгөрөөгөөрэй. За. За яг өндгөлж болно болно. Бас өндөглөх нь гайгүй л байна. Арай л дээр сонсогч. Арай дээр сонсогч. За эфир шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна орой минь. Орой минь. Хэн холбогдсон бэ? Ёндоо. Ёндоо гэсэн үү? За яриан цааш сонсогдож байна. Спикер чи юм болов? Болиулаарай Ёндоо. За. За болиулсан уу? Болиуллаа. Оо за. За үсгэ юу дөрмөө сонссон уу те? Сонссон сон. За им. Им ээ. Манай Монгол маш маш Монгол яригдж байгаа шүү гэж. Маш маш машид мандан бадраг гэхэр болохгүй тэнтэй. Мандан яах вэ? Үүл үг байна уу энэ ч та. Байна штэ мөнхч тугаа ч юм уу те. Мөнхрөг. Яа за. За. Аа, молон махны машинаар мах машин дав. Оо хамгийн төгс өгүүлбэрийг хэлсэн. Наа чи ёстой утга зүй алдагдсангүй шүү дээ. Яг зөв хэллээ үе. Ямар ч утгагүй юм билээ дээ. Харин тийм ээ. Ашгүй ашгүй. Лаг байна штэ. За өнөөдөр хамгийн мундаг зохиосон байлаа. Зохиолоо шүү. За баярлалаа. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За өнгөрөөсөө өнгөрүүлээрэй. За. Болж штэ. Болж гин болж гин. Аа. За эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. Манайхны гэртээ уйдаж мэдсэн үед ингээд үзчихмээр юм байна тий. Өгүүлбэр зохиогоо сайх. Дараагийн сонсогч байна уу? Оройн мэнд хаалцсан. Оо за. Тийм байна. За орой минь дээ. Манай багт орсон. Дүрмээ ойлгосон уу? Ойлгосон. За. Нэг үсгээрээ өгүүлбэр зохионо тий. Оо яг. За бэлэн үү? Хүн аль эхлээ зохиогоорой. За За Зэ. Зэ. Аха. Аа зандаа зоригтойгоор зааны золцгыг зааны золцогтой зодолдов. За заяаны зоригоо завхаар заяаны зоригоо ямар юу гэмээр юм бэ? Золбин Золбиров гэж. Ямар балаа юм бэ зээ үсэгч. Зэвхий энэ дандаа сонин хүнд орж ирээд хаа. За зараа заяатай зодлох юм завхаараа гэж. Ямар балаа юм бэ зээ үсэгч. Йоо, за баярлалаа. Зааны зулцахтай зодолдуулаад авлаа. Бас дажгүй. Баярлалаа орой сайхан өнгөрүүлээрэй. Орой сайхан өнгөрүүлээрэй. Юу ямар аймар аймар хүүхдүүд орж ирж байна. Дараагийн сонсогч байна уу? Тасарлаа. За л андраа ажиллаж танилцуулаад үргэлжлүүлье. Үеийн үр дүнтэй бэлдмэл NBL-тэй хамт хөдөлгөөний эрх чөлөөг мэдэрч өвдөлтгүй идэвхтэй амьдраарай. NBL глюкозамин хондроитин сульфатыг танилцуулъя. Тэгэхээр таны өвдөг үе мөчөөр өвдөөд хөдөлгөөн ихэд хэцүү байгаад ийм зовиур илэрсэн бол танд глюкозамин хондроитин сульфат хүхээр агуулсан Европын GMP чанар стандартыг хангасан NBL бэлдмэлийг хэрэглэхийг зөвлөж байгаа хнэ. За, NBL бэлдмэл дотроо хоёр төрөлтэй. NBL номер 90 шахмалын хувьд хэрэглэх заалт нь үений мөгөөрсөн эдийн эмгэгүүд, спортын гэмтэл бэртэл, ясны сэрэг жилт, жингийн илүүдэл. За, тэгээд шатаар өсөж уруудах үед өвдөгний үеэр өвдөх, хөдөлж босож суухад нь өвдөг тохойгоор тань ингээд шархирч дуугарахгүй те одоо ингээд гүйцэд тэнийхгүй зовиуртайгаа үед хэрэглэдэг юм байлээ. Тэгээ энэ NBL 90 шахмалыг нэг шахмалаар өдөрт 2 удаа уuna. Тэгээ 45 хоногийн хэрэглээ байдаг нэ. За, NBL номер 60 нь болохоор нэг шахмалаар өдөрт 2 удаа уух юм байна, 30 хоногийн хэрэглээ гэсэн үг. Өвдөгний үений өвдөлт нь ачааллын үед буюу удаан алхах, зогсох, дасгал хийх үед их нэмэгддэг. Зогсож байгаад хөдлөх үед богино хугацааны үений хөгшин илэрдэг. Үений үрэвслийн шинж тэмдэг 6-аас дээш хугацаанд 6 сараас дээш хугацаанд илэрч байсан өмнө нь өвдөгний үеэ гэмтээч байсан хүмүүс хэрэглэх юм билээ. Нэг шахмалаар өдөрт 2 удаа 30 хоногийн хэрэглээ гэсэн үг. Тэгэхээр хэрэглэхийн өмнө заавал эмийн заавартай та танилцах ёстой шүү. За, бүх эмийн сангуудаар худалдаалагдаж байгаа холбогдох утасны дугаар 77 тэг 4 50 50 77 тэг 4 50 50 гэсэн дугаар руу холбогдоорой. Сошиал хаяг нь Noble Mongolia гэдэг хаягаар гараад ирэх нэ. Баярлалаа, хамтран ажилласан үений үр дүнтэй бэлдмэл NBL-тэй хамт хөдөлгөөний эрх чөлөөг мэдэрч өвдөлтгүй идэвхтэй амьдраарай. NBL глюкозамин хондроитин сульфат байлаа. Баярлалаа. За, баярлалаа хамтаа сонсогчдоо. Дараагийн сонсогчийг авъя. Байна уу? Аа, баяр. Хошгүй байна. Тийм байна. За, амын хичээн багт орсон. Бэлэн үү? За. За, ойлоо үсэг авна. Иш. Ишээ. Иш үсэг. Шарав шар шараа шавхуурцаар шавдуулав. Аа. А шавдар шаргалж. Аа. Шаргал шавдар шаргалж. За. Тэр шоргоолж яах вэ? Шавдар шоргоолжийг шуурганд. Аа. Шуурганаас шууд хамгаалав. Хамгаалах гэхээр хээ ороод ирж. Шоовдор шоргоолжийг шуурганд шувуу шүүрэв гэвэл болох юм байна. Бас болох юм байна. Аа. Тийм байна. За, баярлалаа. Шүүрээр шүүрч. Бас шүүрээр шүүрдэж болно. Тийм л юм байна. За, сайхан өнгөрүүлээрэй. За. За. Эфирийн шуудтас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна уу? Өвөө өөрийнхөө өмдийг өөр өнгийн өргөн өмдөр өөрчлөв гэнэ. Оо, болж штэ. Төгс өгүүлбэр биш. За, дараагийн сонсогч. Бэлтгэлтэй байвал бас гоё юм зохиох байх. Байна уу? Байна. Орой минь радиогоо унтраагаарай. За, UB хээр байна уу? UB хээр дахиад орж ирсэн шүү дээ. Тий. А, өдөрт нэг л удаа идэв шүү. Тунгаад харуулнаа гэж. За, баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Тэгээ сонсогчд маань зарим шинэ сонсогчд маань мэдэхгүй байх шүү байна. 20 25 та нэг л удаа холбогдох. Өдөрт нэг удаа л холбогддог юм оо. Бусад сонсогчд авахын тулд. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30. Байна уу? Байна. Орой минь. За, орой минь. За, хэнтэй холбогдсон бэ? Алтан гинж. Алтан гинж. Чанцаагийн багт орсон. Бэлэн үү? Бэлэн бэлэн. За, Д. Д дарханы дангаар дэмүүл дандаа дайрч далчгандаг. За. Д үсэг тий. Д. Аха. Долгор юу гэх юм бэ? Долгор довдон далав юу гэх юм бэ? Далав. Д. Даалуугаар дүүрэв юу гэх юм? Яг толгойд орж ирэхгүй сонсоод байсан чинь ингээ орж ирээд байсан чинь. Тэгин тэгин Яг тэгин. толгойд Аа орж тийм. Өөр дөр таарахаар тэгээд байхгүй. Тэгэж таарна. За, баярлалаа. За, холбогдсонд баярлалаа. Нарыг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За. Шоовдор шаазгай шагшраад шууд шогтож шүнжин шоовдов Аа гэнэ. бас сөргөн өгүүлбэр шүү дээ. За, дараагийн сонсогч байна уу? Байна. Орой мэнд. Орой мэнд. Радио унтраагаар өх үү? Давхар сонсогдож байна. Сэнгүүр. Сэнгүүр гэсэн үү? Тий. Радиогоо унтраагаад өгөөрэй. Спикер юм уу? Давхар сонсогдоо. Арай унтарсан дээр байгаа. Спикер байжээ. За. За, хамгийн багт орсон. Ч. За. Ч үсэг өгч ийн эхлээ хэлээрэй. Ч. Ч юу? За. Би эхэлж ирэх үү? Тэгээрэй. За. Ч. Чавцал чавганы яаж юм? Чавгаар чацаг. Чацаг яах. Энэ хөтлөгчийн нэртэй үг. За яах. Чавгаар Би ч нэг чацаг чавхтуу. Би ч нэг чацаг шавхтаад байдаг хүн биш. Йоо. За чон чандгыг чарганд чирэв. Болж байна уу? Чиргүүлөө. Чиргүү. Чарган чиргүүлөө гэж. Тий. Чон сууцсан. Чацаг алдсанаас л дээр үстэй. Яг чанцал гэдэг нэртэй хүний хувьд хэлэхэд бол бас би арай ч чавх мавхаар юу лээ чавх мавхыг чацгаараа арай чавхарддаг юм. Яа, за баярлалаа. Оройн сайхан өнгөрүүлээрэй. Энэ ч үсгийг өгж яахгүй. Асалтай юм байна гэж. Асалтай юм байна энэ айгу. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Чанцал чарганд чаргууцалдаж чавхаар чийдэн чавхтав. Аа бас чацаг алдаагүй л болж шүү дээ. Үүнэ. За дараагийн сонсогч. За. дараагийн сонсогч. Сонсогчоо холбогдсон байна. За сонсогчоо радио унтраагаарай. Байна. За орой мэнд. Орой мэнд ээ. Хэн холбогдсон байна? Аа, Сумаа байна. Сумаа. Нэр юу хочин уу те? Хочин нэрээ хэлэх юм уу? Үгүй. За. Сумаа. За Сумаа бэлэн үү? Дүрмээ ойлгосон те? За бэлэн байна, ойлгосон. За энэ Энэ. Энэ. За Сумаа эхлэе хэлээрэй. Нар наран навчаа нар настай юугүй. Наран навчаа нар настай. За би хэлье. А 8 ноён найлан хайтаж нямаг найрав. 8 ноён. Нямаг найрж байгаа байхгүй. Оо за. За дараачих нь. Өөр хэлбэрээр нь Сумаа. Аа байна. Өөр хувилбар уу? Тийм. Нандаг нараа нар насны найр наадамлав. Ёстой энээр хэлсэн бүх үгийг л хэллээ. Гэхдээ утга зүй бол байсангүй. Насны найр найраар наадамлав энэ тэр гэхгүй ядаж те. Насны аа. За баярлалаа. Баярлалаа. Найрлав гэж. Тэгээ дараагийн сонсогч байна уу? Оо байна. Орой мэнд. Орой мэнд. За хэн холбогдсон бэ? Байна уу? Гоцор. Юу? Хэн Гоцгор. Гоцгор. Гоцгор аа за. За Гоцгор АМ-ийн багт орсон бэлэн үү? Аа бэлэн. За үү. Үү. Үхэр үнэ юу гэх вэ? Үлгүүр Өө шүү дээ чи үү. Ба тий те. Үнсэн өнгөрөхөр болохгүй байна. За Гоцгор хэлж байгаараа. Хэлж байгаараа байвал. Үүгээ үүгээр хэлсэн үг. Өгүүлбэр. За өхүү гэдгээр төгсгөн гутаа одоо юу хэлсэн бэ? За. Үүрээ юугүй. Дөрвөн хүний нэр хэлээ тооноос нь үхүү гэчихээр яа. Ямар Ямар аймар дөрвөн хүний нэр хэлээл өгүүлчихье. Шийдсэн байж манай хүн бүр. Тэр үхүү болоо. За ээжи үү дээр чи нэр юу гэмээр юм бэ? Тэгээд энэ бараг болчих юм шиг өгүүлбэр. Оо За, та юу ч орж ирэхгүй байна уу? За баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Оройн сайхан өнгөрүүлээрэй. За. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна. Байна орой минь. Аа орой минь. Хэн холбогдсон бай? Аа за баярлалаа. Оо за. Хэний багт орсон бэ? А, Чанцаагийн багт орсон эхлээ хочоо хэлээрэй. Аа Зайрмаг. Зайрмаг. За Зайрмаг Чанцаагийн багт орсон бэлэн үү? Бэлэн бэлэн. За. Я. Я. За Зайрмаг эхлэе. Ямаа ямар яргуу янз янзаар За. Яах вэ гэж. За ямаа л орж идэх. Ямаа ямар янаг ягаан ясан я. Ярвгар оо ямар На ямааны чи утга алдагдаад дууссан. Ямаа ярвгар янзахтай ярвалцсан. Ярвалтай буюу гэх. Янз одоо ёстон бөө мэдээ. Ясны янзга яасан я Янз янзын Яасан чи яах вэ гэж. Йоо ёстой нэр. Йоо. Тийм байна. Хэцүү хэцүү хариуц. За баярлалаа. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. За баярлалаа. За өнөөдөр холбогдсон хамт байсан бүх сонсогчдод баярлалаа. Тэгээд хэцүү хэцүү өөрсдөө зохиогоод хүртэл төвөгтэй байгаад байна. Энд чи одоо нэг 2-7 хоногийн дараас жоохон зөвшрүүл зөвшрөх юм да тий. Гэтэл бас хэцүү. Манайхан бас гэртээ хийж үзээрэй, тоглож үзээрэй. За энэ түрүүгийн нэвтрүүлэг өндөрлөе. Студи хөтлөгч Чанцаа амын найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үений үр дүнтэй бэлдмэл NBL-тэй хамт хөдөлгөөний эрх чөлөөг мэдэрч өвдөлтгүй идэвхтэй амьдраарай. NBL глюкозамын хондротын сульфат мөн Азийн 25 урамшууллаар Mobicom байлаа. Үргэлжлүүлэн шар шүүр нэвтрүүлгийг хүлээн аван сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.